За, би ээж өнөөдөр мартын 8-ны өдөр би одоо ээжийнхээ баярлал. Би одоо цэцэг авч өгөөд, тэгээд нэг ээжийн дуртай юмыг авч өгөөд, тэгээд болоо. Ээж болохоор штэ заяа ийм цэлсэгнүүрт аймар дуртай. Тэгээд тэрнээс авч өгнө. Нөгөө өнөөдөр мартын 8 өдөр, тэгээ манай ээжийн баяр гэнэ. Эмэгтэйчүүдийн баяр, тэгээд эмэгтэйчүүдийн баярын мэнд. Манай орц бүр аймар лаг, за. Аймар лаг. Тэгээд мартын 8-ны өдөр болохоор энэ бол зөв мартын 8-ны ээжийгээ баярлуулсан гэдэг нэртэй. Одоо явж байгаа юм. Цаашаа. Манай дүү нөө бичлэг хийх ингээд бүснүүлээд байдаг хгүй юу? Та нар битгий тоорой. Окей? Эмээ, хааш явах юм? Аа, за. Нэг эсэгийн ингээд хажуу талд аймар гоё ингээд цэцэгний газар байсан. Тэндээс л авъя гэж би бодож байна. Ерөнхийдөө бол би ээжээ ерөнхийдөө өнөөдөр баярлуулна. Яагаад гэхээр ээж аймар аймар ингээ ажилтай, аймар стресстэй байгаа болохоор баярлуулъя гэж бодож байна. Ийм. Тэгээд хаана уухаа юусэн мэдэхгүй. Тэгээ явтаж нэг уут барьж байгаад уут авч байгаа л тэгэж бодож байна. Манай дүү эмээ хоёр тэнд зогсож байна. Би үүн бол 89 мянган төлсөн байхгүй юу? Нөгөө хичээл орсон болохоор шууд хичээлдээ орсон болохоор энэ дээр нэг 20 үлдсэн. Нөгөө ээж одоо сори зээлээд тайцсан. Би яг ямар өнгөтэй цэцэг авах вэ? Гоё. Ямар гоё. Ямар цэцэг авах вэ? Ерөнхийдөө бол тэр хүндний ээж, за ээж нь цагаан өнгөнд дуртай. Тэгээд цагаан өнгөнд дуртай. Ерөнхийдөө бол ээж цагаан өнгөнд дуртай байхгүй юу? Тэгээд цагаан өнгөнд дуртай юм чинь. Цагаан өнгө ингээд ямар бэлэг шийдэх юм бол би хайж үзнэ. Явж л байна. Цэцэг сонгоход уулзъя. Цэцэг авчлаа. Нэг цэцэг нь энэ одоо энэ цэцэг 30 мянга гэсэн. Тэгээд энэ бичлэг нь 2000 гэсэн юм бичлэг. Одоо нэг үзэг олчвол болох гол юм л даа. Мөнгөний дэлгүүрээс үзэг аваад тэгээд газ бичээ, тэгээд оръё. Тэр бол надтай хамт байгаарай. Энэ цэцэг авцсан. Одоо бодлогоор очие. Ээжийнхэн нүдээ зовцсон болохоор. Өглөө. Чамгүй байж би чадахгүй, чам жаргалтай байж чадсангүй. Цээжин дотроо осгож өгсөн ненормальный температур. Бороо дараад өнгөрсөн одоо надад зөв дутуу. Өгүүлбэр гоё эхэлсэн ч одоо бидэнд цэг дутуу.